сайн байцгаана уу? Намайг Утганд уяа гэдэг. Би Монгол улсаас Японд өөрийн мэрэгжлийн чиглэлээр мастер суралцахаар ирсэн бөгөөд одоо Мека их сургуулийн Японы хэлний их сургуульд суралцж байна. Мека их сургуулийн Японы хэлний сургууль нь бусад жирийн Японы хэлний сургуулиудаас их сургуулиудын хэлний бэлтгэл гэдэг утгаараа олон давуу талтай бөгөөд оюутны хөнгөлөлт, тэтгэлэг, оюутан зориулсан олон арга хэмжээнд оролцох боломжтой бөгөөд хичээлийн байр, сургалтын бааз, материал, багш нарын хичээлийн заах арга барил нь үнэхээр сайн бөгөөд та бүхэн ч гэсэн Япон улсад өөрийн мэрэгжлийн чиглэлээр суралцахыг хүсэж байвал Мека их сургуулийн хэлний бэлтгэл сургууль та бүхний өмнө үргэлж нээлттэй байх болно. Welcome to Mekai.